Тэгэхээр энэ 5 жилийн гээд байгаа болохоор нөгөө оныхоо нэр томьёололоор хэлээд байна уу? Аль эсвэл 5 жилийн бодлого төлөвлөлтийн тухай яриад байна уу? Тэр би нэг жоохон хэлжээд байгаа юм аа. Анх хэлчихэж байгаа юм гэсэн. Хэрэв 5 жилийн бодлого төлөвлөлтөө гэвэл нэг ийм асуудал гарч ирчихэж байгаа юм. За 4 жилийн ингээд одоогийн засгийн газар бүрийнхээ хүрээнд хэрэгжүүлээ. Үлдсэн 1 жилийн хэрвээ одоо 24 онд жишээлбэл улс төрийн өөр хүчин гараад ирвэл тэр үлдсэн 1 жилийг хэрэгжүүлэх үү гэдэг асуудал. Нэг бол одоо ингээд тэр бүх 24 он сонгуульд оролцох намууд тэр үлдсэн 1 жилийн нөгөө бидний энэ төлөвлөсөн асуудлуудыг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдгээр мөрийн хөтөлбөрөө боловсруулаад өрсөлдөх юм уу? Энийг яг юу гэж бүрэн ойлгох вэ гэж. Уг нь бол яг бид нар одоо хэрвээ яг бодлого төлөвлөлт явуу гэж байгаа бол тэр 10 жилийнхаа ч юм уу бодлого төлөвлөлтөд гаргаад улс төрийн намуудын сонгуульд оролцохдоо тэрийг яаж хэрэгжүүлэх үү гэдэг талаас нь тэр арга хэмжээнүүдийн тусгаар талаасаа хөтөлбөрөө боловсруулдаг бол өөр л дөө. Манад бол эсрэгээрээ цоо шин бодлого төлөвлөлт бодлогуудыг оруулаад ирж байгаа байхгүй хөгжлийн тэгнийг. Ер нь өнгөрсөн хугацаанд бол энэ бодлого төлөвлөлтийн хуулиуд хэрэгжээгүй нь энэ л дээ. Тэгээд сүүлийн үед бас ингэж бодлого төлөвлөлтийн тухай яриад идэх болсон нь бол их сайн зүйл, бие олзуурхойштай зүйл гэж ингэж бодоод байна. Гэхдээ энэ дээр нэг хэд хэдэн зүйлийг бид нар анхаарах ёстой. Бидэнд яг ингэ бодлого төлөвлөлтийнх бол бүтц бол байхгүй. Яг орон тооны бус одоо ажлын хэсгийн байдлаар яамдаа сэдвүүн цуглуулаад бодлого төлөвлөлт хийгээд яваагүй бол энэ бол өөрсдөө хурж байгаа юм шүү гэдэг бид бодох ёстой. Тэр хуучин шиг төлөвлөгөө эдийн засгийн улсын хороо байсан шиг ийм байнгын бүх одоо салбарын шилдэгүүд орсон орон тооны бүтцээр энийг бол хийдэг юм аа. Бус тус орнууд тийм ээ. Тийм учраас одоогийн бидний бодлого төлөвлөлт бол нэг жоохон нэг тийм орон тооны бас ажлын хэсгийн хэмжээнд хийгдээд байгаа шүү гэдэг бид цаашдаа засах ёстой. Хамгийн гол юм бол хөгжлийн загвараа тодорхойлох ёстой. Бидийг ямар замаар хөгжих. Хуучин бол жишээлбэл 90 оны өмнө бол хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн орн гэж бас би энийг бол тохиромжтой байх гэж бодчих. Уулуурхаа бол орлого олно биз. А яг бидний эдийн засгийг хямруулахгүй байх загвар нь бол магадгүй энэ бидний хийж чаддаг мал аж ахуй гэж магадгүй шүү. Тэр хөнгөн үйлдвэрлэл тэрийгээ дагсан. Арьшир боловсруулах, сүнс бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэдэг ч юм. Тэгэхээр хөгжлийн загвараа тодорхойлоод тэгээ хөгжлийн энэ бодлого төлөвтэй томьёолох албан ёсны орон тооны бүтц байх ёстой юм аа. Тэгжээж энэ бол ажил хэрэг болно гэж. За энэ дээр бас бидний нэг анхаарах ёстой юм бол арчлан намынх ингэж ярьдаг л дээ. Эдийн засгийн нэг тийм уналтын үед бид таарчад ингэж яд юм аа гэж. За одоо тэгвэл улс төрийн цикл эргэцсэн учраас биднийг сорьсон 4 жил болж байна. Энд бол бид маш анхааралтай хандаж эдийн засгийн төлөвлөлтийн зүйл дээр маш сайн анхаарахгүй бол үнэхээр эдийн засгийн уналтын цикл биднийг шалгах юм нөхцөл байдал бол үүсч магадгүй. Ялангуяа гол орлого болж гоё толгойн тухай яриад шүү дээ. Гоё толгойн гэрээ тэр Дубайн гэрээг хуульд нийцүүлэн сайжруул гэдэг дотор үгүй энэ хууль бус бол хүчингү болох гэдэг юм чинь бас орно үсттэй. Одоо болохоор бүр ингэж хэлдэг болсон их хурл одоо сайжруулах гэсэн энэ гэрээг цуслах шаардлагагүй гэсэн зүйлийг ярьж шүү дээ сая тий. Энийг ч одоо би сайжруулна гэдэг дотор одоо цуслах нь бас орно гэж ойлгоод байгаа. Энийг бас нэг надад тайлбарлаж өгөөч. Ялангуяа гол орлого олж байгаа энэ зүйлүүдэд бид нар бас анхаарахгүй бол одоо болохгүй. Тэгм учраас одоо бүр их хурлаар ам тагладаг ийм л юмруу орж байгаа юм байна л да. Сайжруулагсан шүү дээ. Одоо цуслах шаардлагагүй гэдэг ингээд. Тэр энэ дотор би цуслах гэдэг нь багтаж байгаа гэж ингэж ойлгоод байгаа шүү. Энд дээр нэг тайлбар авъя. Аюулгүй сайд асуулт надад. За их хурлын тогтоолын томьёолтой холбоотой асуудал тэмүүлэн гэж асуусан учраас би тэгж хэлсэн. За үүн дотор хэрвээ Монгол улсын хууль тогтоомжинд нийцээгүй бол цуцлалтай холбоотой асуудлыг бид нар судалж үзэж ярьж байгаа. Энэ бол ийм байр суурьтай байгаа гэдгийг танд бас тодруулж хэлэх зүйтэй байна. За ер нь бол хөгжлийн одоо нэг юм бодлого төлөвлөлтгүйгээр 30 жил яваад ирсэн байна. Засгийн газрын маань дундаж нас дунджаар 1.5 жил байгаад ирсэн байна. Тийм учраас засгийн газрын болон одоо холбогдох баримтчгууд хоорондоо уялдахгүй байна. За тийм учраас үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөн дээр хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж хуульчилъя. За үүний дагуу хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль гарсан. За үүн дээр Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого бол 30 жилээр
За, Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр бол 5 жилээр. За, хөгжлийн зорилтод дэд хөтөлбөр бол 10 жилээр. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол 4 жилээр. Улсын хөгжлийн төлөвлөгөө улсын төсөв 1 жилээр явна гэдэг ингээд хуульчлагдсан. Тэгэхээр засгийн газар боловсруулж оруулж ирэхдээ одоо хуулиар дагах ийм одоо нөхцөл байдалтай бидний хувьд бол боловсруулалт хийсэн гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Зүгээр яг хилцүүлгийн хувьд тухайн үед би санаж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхийн асуудал нэг удаа 6 жилээр болсон. Ерөнхийлөгч маань өөрөө ард түмэнд бас мөрийн хөтөлбөр дэвшүүл сонгогддог субъект. Тийм учраас одоо ерөнхийлөгчийн хөтөлбөр аль ч намын засгийн газар одоо байх үед доктортой байх. За, мөн одоо 30 жилийнхаа энэ хөгжлийн хөтөлбөр дээр үндэслэх, 30 жилийнхаа хөтөлбөр дээр 10 жилийн дунд хугацааных нь хөтөлбөрөөр үргэлжлэх гээд ийм байдлаар явж байгаа 5 жил гэдэг энэ томьёол руу ажлын хэсэгтэр шилжижсэнийг бол би бас санаж байна. Яг хөө энийг шаардлагатай гэвэл улсын хурл иргэн хараад ингээд явчиж болох байхаа гэж бодож байна. За, хоёр тодорхой асуултанд хариулахд бол ийм байна. Бусад асуултан дээр манай ажлын хэсэг дэлгэрэнгүй хариулт авчиж болох байхаа. Ажлын хэсгээс хариулах. За, доос рүүш нь тодруулчихсан. За, тэгэхээр энэ бодлого төлөвлөлтийн тухай сүүлийн үед их ярьж байгаа нь сайн, маш сайн. Тэгвэл би нэг зүйлийг бүр байн хэлээд байгаа. Засгийн газрын гишүүн багтаач хэлж ирсэн. Ярих биш юм а, ярихаас гадна тэр бүтцийг хийх ёстой юм а гэж. Тэгэхээр одооноос бид тэр боловсон хүчнийг бэлтгэх ёстой. Салбар салбарын тэр бодлого төлөвлөлтийг хийх хамгийн шилдэг. Тэгээд тэр боловсон хүчүүдэд бэлтгэхэд нэг дор нэг бүтцээр цуглуулах ёстой. Тэр нь одоо яам байна уу, аль эсвэл хороо байна уу? Тэгжээж энэ салбарууд шин төлөвлөлт бодлогыг хийхээс эдийн засгч нар ганц одоо энэ асуудлыг хийж чадахгүй. Тэгэхээр одооноос эхлээд нэг анхаарах юм бол энэ боловсон хүчнүүдэд бэлтгэх, тэгээд тэр бүтцийн тухай бод, тэрний дараа хууль эрх зүйн орчныг харин сайн бүрдүүлээд өгөх юм бол энэ бодлого төлөвлөлтөд явах хөгжлийн асуудал бол яг зөв замд орно. А бүтцгүйгээр бол ийм баримтчгүүд, ийм зүйл зөндөө гарсан. Тэр инкуайри ерөнхийлөгч байхын үед ч гарсан 20-30 жил энэ ч юм би, сүүлдээ 40 жил энэ ч юм би, зөвхөн бүтцэн байхгүй учраас За, үүн дээр үнэхээр санал нэг байгаа. 4 жилийн хугацаанд эдийн засаг бодлого төлөвлөлтийн яамыг цааш тогтвортой ажиллах заасан нөхцөл байдлыг бүр санаачлах ерөнхий сайд хийдэг өгч. Одоо хөгжлийн бодлого төлөвлөлөөс арай үйлчлэл хугацаанд 4 жилээр сунгасан. Тэгэхээр энэ 4 жилийн хугацаанд цааш одоо яам дээр байгаа бүх институцууд нэгдэж өргийг хүлээж авахны дараа тогтвортой хийдэг Монгол улсын одоо тинк танк гэж хэлж болох үйл ийм бүтц үл бий болно. Хуулиараа байгаа. А энэ дээр 4 жилийн хугацаанд бидний хувьд үндслийн хөгжлийн газар, замун засгийн газраас их хурлын гишүүдтэйгээ нэг хамтран ажиллана. Тэгэхээр 4 жил дотор энэ асуудал бүтэн шийдэгдэнэ гэсэн. Засаглалын хувьд ерөнхийлөгч нь засгийн газрын асуудал руу хэд сүмэрч ордог. Өөрийнхөө бүрэн эрхийг хэлсэн нэмсэн хуулиудыг За, энэ